Incruises Independent Partner танилцуулж байна. Incruises бол зөвхөн урилгаар оролцдог олон улсын аяллын клуб юм. Incruises нь дэлхийн өнцөг булан бүрт байх аялах хүсэл сонирхолтой хүмүүсийг нэгтгэж, хүн бүрт аяллыг тэгш хүртээмжтэй, хамгийн оновчтой ашиг тустай байдлаар шийдвэрлэх шийдэл бүхий хүн бүрийн гар утсанд байдаг олон платформуудын нэг юм. Эхлээд одоо бүртгүүлэх товчин дээр дарна. Дараа нь гарч ирсэн асуумжийн дагуу өөрийн мэдээллийг латин үсгээр бичиж оруулна. Эцэст нь одоо бүртгүүлэх товчин дээр дарж бүртгэлээ баталгаажуулна. Incruises Club-ын гишүүн байхын ашиг тус, давуу талууд. Зөвхөн гишүүдэд зориулсан хамгийн хямд үнэ тарифаар хамгийн тав тухтай аялах. Гишүүд өөрийн аяллын хуримтлалын дансандаа хуримтлал хийх бүрт Incruises 100% өсгөн өгч урамшуулдаг. Гишүүдэд зориулсан хамгийн хямд үнэ тариф дээр өсөн нэмэгдсэн хуримтлалаа ашиглан аялал захиалж, хямд дээр дахин хямдрал авч аялдаг. Хүссэн цаг хугацаанд хүссэн улс орнууд руугаа аялах тав тухтай, баталгаатай аяллаар байнга хангагдах. Гишүүд хүсвэл аяллын бизнест хамрагдаж, цалингийн орлоготой аялагч болох зэрэг олон боломжуудыг олж авах юм. Incruises аяллын платформ үүсгэгдлээ. Incruises бол аялах хүсэл сонирхолтой хүмүүсийн зөвхөн урилгаар оролцдог онцгой гишүүнчлэл бүхий аялагчдын клуб юм. Бид хүмүүсийн аялал, амралтаа зөв төлөвлөх, төлбөр хэрхэн хийх, зардлаа хэмнэх тал дээр аялал жуулчлалын салбарт бүрэн өөрчлөлт шинэчлэлтийг авчирсан. Бид дэлхийн сая сая хүмүүст аяллыг илүү хүртээмжтэй, боломжийн хямд үнэтэй болгохын зэрэгцээ бас орлого ашигтай болгож чадсан юм. Incruises Club-ын гишүүдийн үүсгэж буй ID бүртгэл. Компанийн танилцуулга, үйл ажиллагаа, магадлал. Гишүүнчлийн бүртгэл сургалт, төлбөрийн хэрэгсэллүүд, Аялал захиалга, зочид буудал захиалга, түншлэл бизнесийн хүчирхэг хэрэгсэллүүд. Хууль эрх зүй, эрсдэлийн менежментийн зэрэг олон хэлтсүүдтэй цогц програм хангамж бүхий хүчирхэг платформ монгол хэл дээр үүсгэгддэг. Олон улсын өрсөлдөөний хууль болон бизнесийн ёс зүй. Ийнхүү Incruises Club-ын гишүүд энэхүү гишүүн байхын ашиг тус давуу талуудыг ашиглан хамгийн хямдаар аялахын зэрэгцээ гэр бүлээрээ үнэгүй аялах. Аялангаа ашиг орлоготой байх бизнес боломжуудыг ч давхар хүртдэг тул бусад круиз компаниудын бизнесийн эрх ашигын үүднээс платформ дахь аяллын үнийн саналыг олон улсын бизнесийн өрсөлдөөний хуулийн дагуу нийтийн сүлжээнд ил тавихыг журмаар зөвшөөрдөггүй. Гишүүд платформын далайн аяллын хайлт гэсэн сэсэн дэх аяллын саналуудаас аяллын үнэ тариф, маршрут, аяллын огноог харж өөрийн сонголтоор аяллаа захиалдаг. Бусад круиз компани ба Incruises. Үнэ тарифын харьцуулалт. Бусад круиз компанийн аяллын зардал нэг хүнээр. Incruises Club нь зөвхөн өөрийн гишүүддээ далайн аяллын тарифын хамгийн доод үнийг санал болгодог бөгөөд таны платформ дахь аялал захиалгад тавигдсан үнийн дүнгээр доод тал нь хоёр хүн аялахаар загварчлагдсан байдаг. Аялахад нэг дор нэлээд хэмжээний мөнгө шаардагдах нь ойлгомжтой. Гэтэл бид энэ мөнгийг нэлээд удаан хугацаанд хуримтлуулж байж бүрдүүлэх шаардлагатай болдог. Харин энэхүү санхүүгийн асуудлаас шалтгаалж ихэнх хүмүүс өөрийн аялах хүсэл мөрөөдлөө байнга хойш тавьж, амьдрал ахуйнхаа төлөө зүтгэсээр ихэнх цаг хугацаагаа алддаг байна. Харин Incruises Club нь өөрийн гишүүдээ урт хугацаат өсөн нэмэгдэх хуримтлалын системд хамрагдуулснаар хүмүүсийн аяллын санхүүгийн асуудал бүрэн шийдэгдэж, ажил амралтаа зөв төлөвлөн олон удаа аялах боломжтой болсон юм. Тэр ч байтугай гишүүд өөрсдөө хүсвэл тэдэнд олон улсын аяллын бизнесийн эрх олгож, орлогын шинэ эх үүсвэртэй болж болох онцлог сонирхолтой хаана ч байхгүй боломжийг олгосноор аль ч улс орны иргэд круиз аяллаар чөлөөтэй аялах нөхцөл бүрдээд байна. Гишүүд өсөн нэмэгдэх хуримтлалаа ашиглан аялах нь. Хосгүй гишүүнчлэл. Гишүүнчлэлийн бүртгэлээ баталгаажуулмагц таны платформ дахь хуримтлалын дансанд 200 доллартай тэнцэх хэмжээний 200 шагналын оноо үүсгэгддэг бол цэнхэр картанд 100 доллар орж байдаг. Харин та 4 сарын турш өсөн нэмэгдэх хуримтлалд хамрагдсан гэж үзье. Хуримтлалын дүнг шагналын оноо гэж нэрлэдэг бөгөөд ШО гэж тэмдэглэдэг. Одоо та хуримтлалын дансандаа нийт 800 шагналын оноотой болсон байна. Гишүүд тухайн аяллын нийт зардлын 50%-аас 100%-ийг өсөн нэмэгдэх хуримтлал буюу шагналын онооноосоо тооцож аялдаг. Beni alsana.